Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Өнөөдрийн хичээлээр бяцхан байшин гэдэг ор сардын үлгэрийг ярьж өгье. Зуны нэгэн налхар өдөр хулган замаар орон явж ичээ. Гэтэл замд нэг бяцхан хулган байшингийн үүдэнд очив. Энэ байшинд хэн амьдардаг юм бэ? Эзэн байна уу гэж асууж гин. Хэн ч түүнд хариулсангүй. Ингээд хулган байшинд орон тэндээ амьдрах болж гинэ. Нэг өдөр мэлхийн ирээд бяцхан байшингийн хаалгыг догшоод энэ байшинд хэн байна гэж асуухад би байна гэж хулган хариулжээ. Харин та хэн бэ гэхэд би мэлхий байна. Тэгвэл та надтай хамт амьдраач гэж хулган хэлжээ. Ингээд мэлхий хулган хоёр хамт амьдрах болжээ. Нэгэн өдөр бүжин байшингийн үүдэнд ирээд энэ бяцхан байшинд хэн байна гэж асуухад би хулган байна. Би мэлхий байна. Харин та хэн бэ гэж асуужээ. Би бүжин байна гэхэд та тэгвэл бидэнтэй хамт амьдраач гэжээ. Ингээд хулган, мэлхий, бүжин гурав хамтдаа амьдрах болжээ.